Ийм асуудал ярьж байгаа бол энэ их хурл дээр үлдэх гишүүн байхгүй байх уу? За тухайлбал одоо учрал гишүүн байна. Игтэй сургуультай. А тэгээд босролтой хуулийн дээр санал оруулаад үгээ хэлэд явдаг. А гэтэл учрал гишүүн таа бол болохгүй гэдэг. За тэгээд гишүүнээс нь татах юм байна. Батэрдэн аварга байна. Таван босролын хууль гэдээ яриа явж байгаа. За дээрээс ингээ бүгдээр л барилгын компани. Тэгвэл ипотекийн зээл асуудлууд ингээ ярих юм бол энд үлдэхгүй юм байна. За тэгвэл бүгдээрээ явчих гэж байгаа. Нэг асуудал ярих байхгүй. Таа бол ашиг сонирхолтой. Таа бол эхнэр дээр ингээ тий даатгалтай ярьж байна. Тэгэд би тийм эхнэртэй байгаа нь бас одоо миний буруу биш ах гэж бодож байна. Яагаад гэвэл тэр 26 жил үйл ажиллагаа явуулсан 100-аад хүнийг ажлын байраар хангасан одоо дунд хэмжээний бизнес ахгүй юу? Тэгээ би зэрэгээр бол багтдаг. Ягаад гэвэл энэ салбар дээр ингээд ажлын байр бий болгоо явж байгаа гэдэг нь хүн үү? А гэтэл энийг одоо юу гэдгээ арт нь бол таа байгаа гэсэн байдлаар арт нь энэ даатгалын хийдэг компаниуд лобби хийгээд байна гэдэг. Яг үндэ лобби хийж чадахгүй.